Өнөөгдөр тэг 6 цаг 30 минутанд шадар сайд улсын онцгой комиссын дарга амар сайхан замын хөдөлгөөн болон нийтийн хэв журмыг сахиулж байгаа албан хаагчдтай цахимаар уулзаж тулгымдж байгаа асуудлыг нь сонсон үүрэг чиглэлээ өглөө. Бүх нийтийн хөл хорой тогтоосон тохиолдолд шалган нэвтрүүлэх товчод дүүрэг орнотгийн хэмжээнд нийтийн хэв журмыг сахиулахтай холбоотой зохион байгуулалтын ажлыг шадар сайд шалгалаа. За энэ үеэр Талайх дүүргийн 4-р зөвлөг, Баянзүрх дүүргийн 20-р хорооны хар хөшүүн, Эмэлтийн шалган нэвтрүүлэх товчоо, Чингэлтэй дүүргийн 16-р хороонд үүрэг гүйцэтгэж байгаа алба хаагчдтай цахимаар холбогдлоо. Хөл хорой тогтоосон энэ үед иргэд дугаарыг хязгаарлалтад тэмдэг хэрэгслэр хөдөлгөөнд оролцох гэсэн зөрчлүүд илэрч байгааг хэлж байна. Дугаарыг хязгаарлалтад бичиж одоо нэрийг хэлсэн бид энэ гадар дээр санаталаа. Иргэдэд одоо энэ төсөөлөлийг ойлгуулж гадар дээр муцаа гарах хэмжээг авч байна. Ихэнх иргэдүүд бол нөгөө 300 мянга буусан учраас 300 мянга авах гэсэн хүлээн бод нүүрс авах гэсэн гэдэг ойлголоор энэ гэр ороолын бодох замаар бас ингэж чөлөөтэй зорчиж байгаа юм асуудал байгаа. Тус эдгээ гадар дээр бүгдийг эргүүлж ихний хэлж байгаа иргэдэд сануулж байна. А ингээд өчл ирээд авахтай болоод одоо ишлэн тоо үү 14-ийн 50-д орж зааснаар одоо 20 гарах хэмжээг ахыг сануулж үүрэг үүсгэж байна. За 4-р зөвлөлд танилцуулъя. За одоо зөвшөөрөл хүлээж байгаа 12 дэвэрийн хэрэгсэл байна. Улсын тоо комиссаас зөвшөөрөл нь дараагүй байгаа гэж гараад ирсэн 12 дэвэрийн хэрэгсэл байна. А PCR шинжилгээ дараагүй 4 дэвэрийн хэрэгсэл нь хүлээгээд байж байгаа. Өглөө 6 цагаас өмнө энд ирээд Нийтийн хэв журмыг сахиулахдаа иргэдэд аль болох хүндрэл учруулахгүйгээр зөвлөн туслаж асуудлыг хурдан шийдэхийг албан хаагчдад сануллаа. Худаг хүнсний дэлгүүр, эмин сан, сайжруулсан түлшний цэгт хувийн машинтайгаа зорчих боломжийг олгох тал дээр анхаарч ажиллахыг шадар сайд даалгалаа. Мөн шалган нэвтрүүлэх товчоодод хүндтгэн үзэх шалтгаантай болон ачаа тээврийн хэрэгслийг саатуулахгүйгээр нэвтрүүлэх цаг алдалгүй хурдан шуурхан ажиллахыг чиглэл болголоо. Аймаг орон нутгад ачаа тээврэх, ачаа тээврийн автомашинуудыг ямар нэгэн саадгүйгээр зөвхөн дүрм журмын хүрээнд цаг алдалгүй улсын онцгой комиссын шуурхай штабтай холбогдож шийдвэрлэж ажиллах асуудал удаашралтай байна. За энэ асуудлаа анхаарч шорд орон шийдвэрлэж ёо. Эрүүл мэндийн болон бусад хүндэтгэн үзэх шалтгаанаар Онцгой тохиолдлоор аймаг орнот руу явж байгаа иргэдийн PCR-ийн шинжилгээг дүрмэн шуурхай гаргахтай холбоотой замун холбогдох байгууллагуудаас мэдээллийг авч шийдэж ажиллах ийм тал дээр анхаарч ажиллах ёстой. За тэр хэлсэн тасалгаа дээр хүлээгдэж байгаа автомашин иргэдийг яаралтай зохион байгуулж зохих хориоц зэрийн дэглэм журмыг мөрдүүлж шаардлага тавьж Замун одоо зорчих шаардлагатай газар нь эрдэв хүндрэл бэрхшээлгүйгээр хүн цуртлахгүйгээр зохион байгуулж ажиллана шүү. Ээл цолж байгаа нэртэй цаг хугацаа алдах эсвэл хэн нэгнээс хариу мэдээ авах гэж чирэгдүүлэх асуудал ерөөсөө огт байж болохгүй. Гадаад улс орноос эх орондоо ирэх хүсэлтэй иргэдийг татан амх ажлыг эрчимжүүлсэн байна. За тухайлбал энэ сарын 13-нд Токио, 14, 21, 23-нд Сөүл, 26-нд Франкфуртоос иргэдэд татан авахаар ажиллаж байгаа консуллоо. Мөн хатуу хөл хорой тогтоосон хугацаанд хариуцлага халдваргүйжүүлэлтэнд онцгой анхаарч компанид ажилуулган эрчимжүүлэхийг холбогдох албаныханд даалгалаа.